За өчигдөр онцгойлийн цэцгийн гишүүний төлөх асуудлаар хөлзөн байгаар уралдсан. Энэ уралдаан дээр одоо өөрийнхөө байр суурийг бас дэлгэрэнгүйлэх хэлсэн. Гэхдээ энэ дээр бол өнөөдөр бас нэг нэмээд нэг зүйлийг бас хэлье гэж бодлоо. За үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр хуульцоо улс төрийн өндөр бэрхшээлтэй хүнд хамрагдах ийм шалгууртай. Тэгэхээр энэ улсын хурал энэ үндсэн хуулийн цэцгийн гишүүнийг томлохдоо нийт дэвшигч маань хуульцоо өндөр бэрхшээлтэй гэдгийг одоо яг хэрхэн яаж тогтоох вэ гэдэг шалгуур байхгүй байгаа. Улсын хурал одоо ингэж би томлох гээд байна шүү дээ. Тэгээд томлохдоо энэ ямар шалгуур байхгүй байгаа. Үндсэн хуулийн заалт байгаа. За улс төрийн өндөр бэрхшээл гэдгийг яаж ойлгох юм гэдэг асуудал. За хуульцоо өндөр бэрхшээл гэдэг дээр хуулийн одоо төв байгууллагад ажиллаж байгаа хүмүүсийг ингэж ойлгох юм уу? Хуульцоо сургууль багшилж байгаа хүнийг одоо өндөр бэрхшээлтэй гэж үзэх юм уу? Аль эсвэл компани хуульчийг одоо өндөр бэрхшээлтэй гэж үзэх үү? За засаг даргын хамгийн газрын хуулийн хэлцэд ажиллаж байгаа 2-3 жил ажилласан хүнийг бас ингэж үзэх үү гэдэг чинь тодорхойгүй байгаа даа шүү дээ. За улс төрийн өндөр бэрхшээл гэсэн бас ийм шалгуур байхгүй байна. Тэгэхээр энэ шалгуурыг тодорхой болгож заамаар. Одоо дор хаяж л одоо улсын дээд шүүхийн шүүгчид одоо бид сая шинэ хуулиар тодорхой шалгуур тавьсан шүү дээ. 10 жил 15 жил ажилласан гэдэг. Энтэй адилхан хэдэн жил ажилласан хүн байх юм. Ямар одоо бүтээл сурвалтай хүнийг өндөр бэрхшээлтэй гэж үзэх юм. Ямар эрдмийн зэрэг цолтой хүнийг үзэх юм. Энийг тодорхой болгоод явахгүй бол одоо өнөөдөр ийм төвөгтэй байдал үүсэж байгаа юм аа. А үүнтэй холбогдоод бас энэ үндсэн хуулийн цэцгийн гишүүдийн одоо босруулалтад бусад байдалтай холбогдоод ажилласан байдлуудтай холбогдоод бас олон шимтлүүд гардаг. Нөгөөтэйгүр үндсэн хуулийн одоо сүүлийн үед гарч байгаа шийдвэрүүд дээр тодорхой юм шалгуур одоо тавигдахгүй байгаагаас болоод үндсэлтэй шийдвэр одоо гарч байгаа хэсэг нь ойлгомжгүй байна их хурлалтай. За энэтэй холбоотой олон шимжлүүд гараад байгаа. Энэ асуудлыг нэгдүгээр тодорхойлох хэрэгтэй байна. Миний ойлгож байгаа бол үндсэн хуулийн зүйлс бол одоо хуульцсан хувьд энэ салбартаа хөлөөшөргөсөн хүмүүс байх хэрэгтэй. Нөгөөтэйгүр сүүлийн үед бас энэ багш нар маань бол томлогдож байгаа. Үндсэн хуулийн хэрэгцүүгээр мэрэгшсэн одоо Ганбаатар багш, Эрдэнэулгын багш эдрийг бол зарчмын хувьд бол дэмжиж явж байгаа зүйтэй. Түүнээс гадна байнгын орон дээр бас нэг хөндөгдөж яригдсан зүйл бол зарим гүшүүд ч бас хөндсөн. Шүүгч нар бас энд орж ирвэл яасан юм бэ гэж. Шүүгч энэ өөрөө үндсэн хуулийн шүүх энэ хэрэг маргаан энэ нотлог баримт дээр толгуурлаж ярьдаг энэ зүйлдер шүүгчний оролцоо бас нэмэгдвэл. Ер нь хэд ямар хөө харьцаатай байх юм бэ? Хуульцсан хүнд чиглэлийнх нь улс төрийнх нь одоо хэдөө байх юм. За нөгөөтгөр хоёр дахь асуудал бол энэ Жсүхбаатар гишүүн бүтээлийн байр суурь бас оролцоо байгаад байгаа. Ер нь цааш та үндсэн хуулийн одоо цэц бол онлын шүүх болгон хөгжих ёстой. Юуны тулд улс төрийн өндөр бэрхшээлтэй гэдэг нь заалтаа бол ер нь аваад цаашдаа энэ хуульцсан өндөр бэрхшээлээ илүү тодорхой болгоод явах зүйтэй гэсэн ийм зүйл байна маа. А нэр дэвшиж байгаа Ганбаатарын хувьд бол үндсэн хуулийн хэрэгцүүгээр мэрэгсэн 2019 онд батлагдсан үндсэн хуулийн одоо нэмэлт өөрчлөлтөөр одоо бас голж ажилласан хуульчийн нууд бол үндсэн хуулийн цэцгийн одоо энэ шалгуурт бол одоо нийцэж байгаа гэж үзэж байгаа учраас дэмжиж байгаа хэлье. Үг хэллээ тийм ээ. За одоо өрхөн гүшүүн